I tried to scream, but my voice was gone. За, сайн байцгаана уу? 4 сарын номер 3 дахь мөнгө хуваарилалтаа хийх гэж байна. За, тэгэхээр юунаас эхэлж хийх вэ гэхээр хуримтлалаас эхэлж хийнэ. За, 52 7 хоногт 14-ийг хийхээр байгаа. 14-ийг хийхийн тулд энэ дотроосоо 6000-ыг хариулаад 20 000 хийчихнэ. За, тэгээд үсэг буцаж. За, ингээд нийт 20 40 60 80 100 20 40 60 65 165 165. За, шинэ жил дээр энэ 7 хоногт мөнгө хийхгүй. За, явцгаая challenge дээр 20 мянган төгрөг. За, нийлээ 20 40 60 80 100 20 40 60 80 220 210 20 220 мянган төгрөг байна. За, явцгаая challenge. За. За, 20K challenge дээр 20 мянган төгрөг. За, тэгэхээр 20 40 60 80 100 20 40 60 160 мянган төгрөг. Аа. За, одоо энэ болчихсон. Байр болон утсанд энэ 7 хоног мөнгө хийхгүй. А гэхдээ би байр утасныхаа мөнгийг нөө төлсөн байгаа учраас энэнийхээ хариулж ирсэн мөнгнүүдээ, одоо энэ буцахаа мөнгнүүдээ 100 төгтөнд хийн. Энэ мөнгнүүдээ ийшээ тавьчих. За, би энэ хавтсаас ийшээ чи. За, тэгээд хүнс болон за энэ бас энэ 7 хоногийн мөнгнөөс үлдсэн мөнгө нь энэ байна. Зөндөө мөнгө үлдсэн. Маз энийг бас ийшээгээд хуваарилна. За, хүнсэнд 150 мянга. 20 40 60 80 100 20 40. За, нэг 20-ыг задлаа. 10 мянган төгрөг. Ерөөс байхгүй байх юм. Энэ арга. Энийг ингээд задалж. За. 20 40 60 80 100 20 40 140 150. За, энэ ингээ хүнсний мөнгө. За, тэгээ гарын мөнгө нь дахиад яатсан хөө. За, энэ чинь нэг 10 мянган аа гэж та, тэгээ 6 мянган. А энэ шүү дээ, 16 мянга. Тэгээд 16 мянга. Гарын мөнгө. За, энэ 120 мянгаар би нөгөө нэг хуух маань аягүй их захнаад байгаа. Тэгээ хуухны спанд явахгүй бол. Бүр загатнаад шөнө хүртэл унтахад их хэцүү. Юунаас болоод байгааг нь мэдэхгүй байгаа. Тэгээ тэрийг ямар ч хуухны спанд ороод нэг үзүүлээд нэг удаа нэг эмчилгээнд орж үзье гэж бодож байгаа. 20 40 60 80 100 120. За, ингээд. За, ингээд энэ эмчилгээний мөнгө ингээд хийчихлээ. За, одоо 100 тогтооныхаа хуримтлалыг. За, энэ задгай мөнгийг бол яахгүй. Хийхгүй. X гарч тий. За. 100 гараа та. За, ямар ч тач энэ 100 гэдэгт 10 мянгаыг хийн. За, ингээд 99 900 хийчихье. За, тэгээд дахиад энэ чинь нэрээ 500 ах шүү дээ. 500 гаргаад 9900 болцсон. Тэгээд ингэхээр чинь 20 15 16 17 хийчихье. Энд чинь 2100. За, энэ 500 буцаач юм. А, энэ чи 100 шүү дээ. Энэ чи 200 байгаа юм бол энэ болох юм шүү. За, чи ингээд би илүү олон тогтоолох гээд байгаа байхгүй юу? 20 16 7 10 ингээ 9 21 29 болохгүй тий. Ингэж л та 98-ыг дүүргээд ингээд 2900 ингээд 17. За, ингээд өргөч. За, тэгэхээр нь ямар тач хамгийн сүүлийн 10,000 тэгээд 97. 10,000 хийн. 5 9500 9800. А, 9800 буцсан шүү дээ. Тэгвэл яах юм бэ? Дахиад нэг дүрсээ аваад 9700 гэж авч хийгээд 40. 24, 29. За, ингээ 13 гэлээч та шиг. 29. Одоо энэ мөнгө За, ингээд сайхан болчихлоо. 1 2 3 4 5 6 7 8 9 10. 1 2 3 4 5. 100 ингээд 500 дахиад. 1 2 3 4 5 6 7. Ингээд 2000 2300 2500 2670. За, ингээд өнөөдрийн бичлэг маань ингээд дууслаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..